зохицуу байдлыг зохицуулах бие даасан хуулийг санаачлан өнөөдөр улсын хуулийн дарганд хүргэн барьлаа. Түүнээс санаачилсан хуулийн талаар манай сэтгүүлч өнөрцөцөг түүнтэй ярилцсан юм. Тэгэхээр тэр 2-3 мэрэгчлэн хамаг ачааллын хуульч боловсруулдаг, хариуч өгдөг, албан бичгтэй ноцолтдог, хөгжлийн төлөвлөлт хийхэд тэднэр л хийдэг. Тэгэхээр тэр хүмүүс чинь тэ бүгдийг мэддэг хүмүүс биш шүү дээ. Харин мэрэгчлийн холбоодын төлөвлөлийг оруулж ирээд тэр хүмүүсийн саналыг оруулаад төсөл хөтлөлийн тэднээс болгосон судалгаагаа тэднэр хийлгээд тодорхой гэрээ хэлцлийгээ төрийн зарим зүгээр хэрэгжүүлэх гэрээ хэлцлийгээ тэр мэрэгчлийн холбоодтой тодорхой хөлсийг нь хүртэл өгөөд ингээд ажиллах хийх боломж бол байна шүү дээ. Энэ хуулийг гарсны дараа бол мэрэгчлийн нэгдсэн холбоодын үндэсний зөвлөлт ерөнхий сайдын дэргэд ажиллана. Ингээд ерөнхий сайдын дэргэд энэ үндэсний зөвлөлт ажиллахаар салбар болгоны мэрэгчлийн холбоодын төлөөлөл ийм зөвлөлт ажиллана. Тэгэхээр тэд чинь юу гэхээр одоо 3-аас гэж төрөн бас байгуулаг. Иргэн аж ахуйн нэгжид нийлсэн тийм томоохон мэрэгчлийн холбоо ороод ирэхээр тэр мэрэгчлийн холбоо төлөөлсөн нэг хүн тэр үндэсний зөвлөлд ороод ирэхээр салбараа хамгаалж эхлэх нөхцөл байдлаа өөрөө зөв тодорхойлж эхлэнэ. Ингээд энэ үндэсний зөвлөлийн санал болгосноор ерөнхий сайд салбар болгон дээр нэг нэг зөвлөлийг томшно. Одоо замтайгийн салбарт гэхэд тухайн салбартаа мэрэгссэн нам засаг хамаагүй нэг одоо мэрэгчлийн хүнийг тэнд зөвлөхөөр томшно. Тэр зөвлөх бол тухайн салбарт юу болохгүй бүтэхгүй байна. Бүх зүйлийг зөвлөхүүдийн тухайн тусламжтай ерөнхий сайдд зөвлөдөг. Энэ бол Японы одоо засгийн газрын жишээ байхгүй яг үүнийг нь хийж өгсөн. Ингээд зөвлөхүүдийн тайлан үндэсний зөвлөлийн тусламжтайгаар энэ олон бичиг цаасч энэ олон хөгжлийн бодлого төлөвлөлтүүд ч бодтойгоор гарна. Тэгэхгүй их хурлаас маш олон хөгжлийн бодлого төлөвлөлт гардаг энэ үр дүнд өрдөг юм байна. Тэр үндэсний аж үйлдвэрийн салбараа өөдөн татах. Ажлын байрыг нэмэгдүүлэх, доктортой ажлын байрыг бий бол бүрхэн арлагыг нэмэгдүүлэх юм бол бид нар энэ олон мэрэгжлийн холбоодуудыг дэмжснээр төрд нэг талаас хяналттай нөгөө талаас нөгөө хүмүүс маар ажилдаа орлоготой болно. А тэгээд тэр яг тухайн салбарт насаараа ажилласан сэтгэл зүтгэл гаргасан хүмүүсийн дуу хоолойг энэ төрд мэрэгжлийн холбоогоор дамжуулж оролцуулснараа хүн болгон төрд ажиллая тэгээ төрийн албанд орё гэдэг сонирхолч буурна. Төрийн албад тахар бүтэц багсан, төрийн алба хурдан шуурна болон төрийн алба өөрө шинжилгээч байдалтайгаар ажиллаж болвол эхлэх юм аа. Дээрэс нь энэ олон худалдаа авах ажиллагаа зохион байгуулахад мэрэгжлийн холбооны төлөөлөл оруулах юм бол энэ одоо магадгүй тендерийг хин хамгийн сайн хийж чадах вэ гэдэг мэрэгжлийн холбоодын төлөөлөл орж ирсээр их юм. Тэгэхээр нөгөө нэг ахトゥ амраг саданда одоо тийм янз янзын одоо үнэлгээний хооронд хүмүүс оруулчдаг оруулчдаг гэдэг юм хилэн батлаад байдаг зөвлөлд чинь байхгүй бол яг л 50% мэрэгжлийн холбооны төлөөлөл ороод ирэх шууд ир чинь салбарын хяналт ороод ирж байгаа. Тэгэхээр энэ олон худалдаа авах ажиллагааны ажиллагаач нь өөрөө зүү өлтрлөөр болов явах юм байна гэж би бол хараад байгаа юм аа. Тэгэхээр энэ мэрэгжлийн холбооны тухай энэ иргэцэн байдлын тухай хувь батлагдсан байснараа бид одоо та одоо иргэн байвал магистрын дээр цол зэрэгтэй байх хэрэгтэй. Тухайн салбартаа ажилласан байх хэрэгтэй. Ингээд энэ гишүүн болж болно. Нэг гишүүнээр аж ахуй нэгж бол таваас дээш тухайн салбартаа үйл ажиллагаа явуулсан байх хэрэгтэй. Төрийн бас байгууллага бол тухайн одоо салбартаа 3-аас дээш жил үйл ажиллагаа явуулсан төрийн бас байгууллага байх хэрэгтэй. 3-аас тэгээд энэ төрийн бас байгууллага аж ахуй нэгж иргэн гэхээр 30-аас дээш гишүүнтэй болж ирж мэрэгчлийн нэгдсэн холбоо байгуулагдах санаалаа салбарынхаа сайдд боломжлон тэгээд сайдын зөвлөөр ордог боломжтой байхын бол бүртгэлээс мэрэгчлийн нэгдсэн холбоо гэдэг одоо батлагдаж гарч ирсэн. Тэгэхээр одоо салбарын сайд одоо чинь өмнө ямар асуудал гардагсан бэхээр салбарын сайдтай илүү их ойр дотны харьцаатай төрийн бас байгууллагууд зарим чиглэлийн хэрэгжүүлдэг судалгааг нь хийдэг хуулийн дээр нь ажилладаг байсан бол одоо төрийн бас байгууллагатай ажиллах болцоо байхгүй болж байгаа. Мэрэгчлийн нэгдсэн холбоотой ажиллах. Тэгэхээр манай улсад өнөөдөр 27 мянган гаруй төрийн бас байгууллага бүртгэлтэй байна. Үүний 8 мянган нь идэвхтэй байна. 97 оны төрийн бас байгууллагын хувь батлалсаас хойш. Тэгээд энэ олон төрийн бас байгууллагуудыг хамтарч ажиллах боломжоор хангая. Бид нэг л зүйлийг төлөө явж байгаа. Өнөөдөр хоёулахна үйл ажиллагаа явуулж байгаа төрийн бас зөндөө. Тэ хоёулахна одоо тэр үүдтэйгээ мадууны нарийн бичгтэйгээ хоёр үүдтэй. Тэр байгууллага бол бусад салбаруудтайгаа нэгдээд одоо бусад төрийн бас байгууллагуудаа нэг их ашиг хатлаа нэгдээд хамтраад тэгээд мэрэгжлийн нэгдсэн холбоо болоод их ашиг хаа нэгтгэв. Тэгээд тухайн салбартаа бодлого боловсруулаад төслөө аваад гүйцэтгэх гээгээ хийгээд тэгээд ингээд энэ салбараа өөдөн татахын төлөө мэрэгжлийн холбоод яваа. Тэгээд ингэж чадсан цагт бол энэ аж үйлдвэрийн салбар энэ манай эдийн засаг маань одоо солонгорно гэдэг байгаа.
болохоор зорилтууч юм биэл ингэж төвлөр саарна, ингэж төрийн аалог маань энэ их том данхар бүтцээ болж тээ. Жирен цаашдаа энэ яамдуудад маш их хүн ажиллах шаардлага бол байхгүй шүү. Ерөөсөө л мэрэгжлийн холбоод ажил гүйцэтгэх гэрээ хийгээл ийм олон газар ямар хэрэгтэй. Заавал тэр ажлыг хийхэд бол дөрвөн үнтэй газар байсны оронд шууд мэрэгжлийн холбоод гэрээлэл тэр ажлыг бодлогыг наваал авчихдээ тухайн байгууллагад ингэх юм бол цалингийн зардал санаагүй байх байна. Эний чинь цаан тээ. Тэгээд үүний чинь дахаар төрийн аалог чинь сонхон болоод эхэлгээд өгөр сонхон төрийн аалог чинь өндөр цалин. Тэгээд бүтэмж нэмэгдэн цалинжуулсан ингэж явахгүй бол төрийн аалогны энэ дахаар бүтцийг бид нар арилгаж өрөөсөж чадахгүй юм байна. Хол одоо гарцсан юм байна. Угаасаа энэ багийн орнуудад хийж хэрэгжүүлж байгаа хамгийн гол бүтц төр энэ юм байна. Дээрэс нь одоо сая нудалтай авах ажиллагааны талаарх одоо хууль эрх зүйн орчлыг бас өөрчлөх асуудал яригдж байгаа. Энэ цаг үед бол бид мэрэгжлийн албаны оролцоог өмнө нэмэгдүүлж, иргэний нийгмийн яналт, мэрэгжлийн яналтыг нэмэгдүүлэх юм байна. Энэ хоёр бол хамт явах хэрэгтэй байна гэдэг утгаар нь бол бас зөв цаг үед өргөн барьлаа гэж бодож байна. Энэ аврамж болгонд хэлцэж батлах байна. Төрийн үйлчлэгээ талдаа бас одоо ачаал буурах юм боломж бүртгэх нь вэ тийм үү? Нөгөө талдаа хяналт сайжраад төрийн байгууллагын ил тод байдал сайжрах ч гэсэн а иргэд төрийн шүрх үйлчлэгийг төрийн албанаас мэрэгжлийн албадаас авдаг болох ийм гарц гаргалгаа бий болох уу? Мэдээж одоо иргэд бол мэрэгжлийн албанаас шууд зөвлөгөө авч болно. Энэ салбарт ямар асуудал болгомж юм би ийм бизнес эрхлэх чинь энэ ямар байх вэ? Мэрэгжлийн албад иргэдэд зөвлөх үйлчлэгээ үзүүлж болно тийм. Энэ хуулинд бол бид мэрэгжлийн албаа гэж ямар албаа их хурлаараа ерөнхийлөгч яаж сонгох юм өдөрт зөвлөлийн ямар бүрэлдэхүүнд байгаа хөндлөнгийн хяналтаа яаж хийх ингээд бас оруулж өгсөн. Яг тэгэхээр мэрэгжлийн албад байгуулах сонирхол бас мэдээж энэ хууль батлагдсан гарснаар нэмэгдэн шүү дээ. Тэгэхээр бид ингээд хийцэн учраас бол бас харцсангу их тодорхой болж байгаа. Хуулинд нь бид их хурл гэж ямар хурл байх юм энэ мэрэгжлийн албад. Чадварчлах тал дээр бас анхаарах юм байна тийм үү? Тийм чадварчлах тал дээр анхаарах орно. Аа тэгээд мэрэгжлийн албад бол хүний нөөцөө бэлтгэх шүү дээ. Жишээ нь одоо юу гэдэг машин барилга байгуулагчийн одоо эсвэл төмөрөөр юм хийдэг ч гэдэг юм уу ингээд маш олон үйл төрлийн салбарууд байж тажилтрын салбарыг тэгэхээр энэ ажилтны салбарын чинь өөр өөрсдийнхөө мэрэгжлийн холбоодуудтай тэгэхээр холбоодуудад дотроо салбарынхаа хүний нөөцийг бэлтгэж эхэлдэг шин. Одоо мэрэгжлийн холбоонд гишүүн болъё гэдэг сонирхол нэмэгдчихлээ шүү дээ. Магистрийн цол авчлаа. Магистрийн зэрэгтэй болчлоо. Тэгээд одоо салбартай ажиллаж байгаа мэрэгжлийн холбооныхоо гишүүн мөн нэр гүнд хэрэг болж эхэлсэн шүү дээ. Тэгэхээр салбар өөрөө салбарынхаа хүмүүсийг бэлтгэж эхэлэх байхгүй. Тэгээд одоо эцсийн бол ямар байдал үүсэж байгаа вэ гэхээр сайн яамны газрын дарга эсвэл сайн төслийн үдирдэгч ажилд авъя гэсэн сонголт шалгуулсан зарлах хамгийн их л хаанаас хүн хаах юм бид нар танилцах талаас хаахгүйгээс хаахгүй мэрэгжлийн холбоод төвтэй санал болгоход мэрэгжлийн холбоо хамгийн шилдэг хүн санал болгодог тэгээд л яг салбраас нь гарч ирсэн хүн тэр одоо ажилд мэрэгжил тэр одоо очдог байгаад эхэлх юм бол энэ чинь ийм бүгдээрээ төрийн албанд орох гэж сонирхол нь асах бас шүү дээ мэрэгжлийн холбоодыг одоо ашиг сонирхлоо сэргийлэх талаар юу хийхээ тодорхойлох юм бол одоо нөгөө барилгын цэцгэл шүүрлийг чинь мэрэгжлийн холбоод хийдэг шүү дээ. Тэгэхээр зэрэг нөгөө барилгын компаниудад тэр мөнгөтэй компани тэгж лоббид тусгаж зөвшөөрлөө аваад байна. А яг мэрэгжлийн хүмүүст нь олдох байна гэдэг юм. Иймэрхүү шүүмжүүд байгаа гэдэг байхгүй юу? Энд дээр яаж одоо ажиллах юм? Төрийн бус байгууллагууд 27,000 гараа байгаад эндээс хамгийн сайн танил талбайнууд нь очоод тухайн яамтай яриад манай төрийн бус бол гол одоо төрийн бус гэсээр аваад ингээд хиний ч одоо оролцоогүйгээр магадгүй нэг төрийн бус байгууллага тэг тусгаж зөвшөөрлийг олгодог эрхийг одоо олгодог болсон байж одоо тохиолдод байж та манад энэ мэрэгжлийн холбооны гол онцлог бол бид нар чинь нэг 30-аас дээш гишүүд байна гэж байгаа. Гишүүд нь иргэн аж ахуйны төрийн бус байгууллага байна гэж байгаа. А зүгээр нэг төрийн бус ороод ирэхгүй тухайн салбарын 3-аас дээш ажилласан төрийн бус заавал байна. Иргэн хүн орж ирэвэл магистрын дээш зэрэгтэй тэгээд тухайн салбарт ажилласан хүн тэг ажилласан хүн байна. Аж ахуйн нэг жигээр 5-аас дээш чил тухайн салбарт бизнес эрхэлсэн аж ахуйн тэгэхээр ийм 30 гишүүнийг оруулж байна. Дээрээс нь энэ мэрэгжлийн холбоо за бид нар гоцлоо олцлоо шалхуур тэнцлэгээр сайдын зөвлөлөөр орно. Тэр одоо самтэврийн яам дээр очоод сайдын зөвлөлөөр нь оронгууд тэр сайдын зөвлөл нь за энэ бол одоо манад албан ёсны одоо холбоо муу юм байна 30 гишүүнийг шалгалаа. Тэ ингээд хяналт хийлээ энэ сайдын зөвлөлөөр батламжруулал усан бүртгэл явах ирэх авах байхгүй. Тэр шууд усан бүртгэл бүртгэхгүй. Яг одоо салбарын яам зөвшөөрч байгаа байхгүй. Тэгэхээр нэг холбоо зөвшөөрч зүгээр та энэ бол манай одоо инженерүүдийн холбоо муу юм аа одоо замын инженерүүдийн одоо холбоо байлаа гэхэд замын инженерүүдийн нэгсэн холбоо бол энэ мөн
гэд болсон мөртлөө зөвхөн бүртгэл тэр өгч. Тэгэхээр нөгөө төрийн бас байгууллагад магадгүй сонирхлын бүлэг клубээр ажиллаж болно. Ах усвал тэр мэрэгчлэл болгонд нэгтэн. Үнэхээр тэр яамны үйл ажиллагаанд оролцоод судалгаа төсөл тамрагдаад ингээд оролцож байгаа болвол заавал мэрэгчлийн холбоонд л өөрсдөө очиж тэ бүртгүүлж тэндээ нэгдэж нээлж байгаа. Тэгэхээр энэ олон төрийн бас байгууллагууд бол бас зэгцрэх. Дээрээс нь энэ мэрэгчлийн холбоонд очих нэг жоохон бяртаа хүчтэй болох. Тэгээд энд би нэг салбарын хэд нэг сэтгэл гаргадаг хүмүүс төрд нэг ажил хийчихдээ төрийн нэг зарим чиглэл хэрэгжүүлж ирсэн энэ хөгжлийн таалагдахгүй энэ бодлого таалагдахгүй гэдэг шиг тэр хүмүүс заавал өнөөдөр төрд орж яамны мэрэгжлийн шаардлага байхгүй. А түүний хооронд мэрэгжлийн холбоонд идэвхтэй байгаад тэгээд төсөл хөтөлбөрүүд мэрэгжлийн холбоонд өгтөн түүн дээр нь ажлын хэсэгт нь ороод ажиллаад тэ магадгүй зөвлөх үйлчлэгээ гэх юм бол яамтайгаа гэрээ хийгээ цалин хөлсөө аваад ажиллах энэ гарцуудын бүгдийн нэгэ төгсөж байгаа. А өмнө нь бол мэрэгжлийн холбоо гэдэг ойлголт хуулинд байгаагүй. А хүмүүс төрийн бас байгууллагын мэрэгжлийн холбоо ойлгоод мэрэгжлийн холбоо болвол ашиг олж болно. Мэрэгжлийн холбоо бол энэ бол зөвхөн зүгээр нэгэнд үйлчлэлдэг байгууллага биш. Мэрэгжлийн холбоо бол ашиг олж болох ийм одоо нөхцөлтэй байхгүй. Тэгэхээр мэрэгжлийн холбооны иргэцийн статусыг л энэгээр бид нээж өгч ин босгох нь маш өндөр болчих чинь. Тэгэхээр мэрэгжлийн холбоод орё гэсэн сонирхол бол нийгэмд маш их нэмэгдэн тэгээс үүдтэй бол энэ явсаар байгаа дэцтэй яамны мэрэгчлэлтэн болсоос илүү мэрэгжлийн холбоонд идэвхтэй байх юм бол би гадаадад одоо сурж олж ирсэн мэдлэгээ энд зориулж болох юм байна гэдэг. Өнөөдөр энэ төрийн албаны хуулийг чинь босхийг юу юм хинч тавхаа боллоо шүү дээ. Одоо ингээд нэг яамд 15 20 жил ажилласан хүмүүс маань эндээ ингээд ажиллах юм байна гэдгийг залуучууд ухамсарчлаа шүү дээ. Гадаадад одоо өндөр мэрэгчлэл эзэмшсэн Монголд хамгийн гадаа хөрмөний мэдлэг хөрөнгөлүүлсэн салбартаа ороод гарууд жил ажилласан эрдлийн зэрэг хамгаалцсан. Ийм хүмүүс өнөөдөр төрийн албанд ороод энд толгоо зориулъя гэхээр уучлаарай чи төрийн албанд байсан туршлагагүй сонгож шалгуулалтын тэнцвэр шалгуурын давхгүй тийм ийм байна. Түл та нар одоо санаа зовх хэрэггүй. Энэ салбартаа үнэхээр зовжвол мэрэгжлийн холбоонд орж ирээд үүгээрээ дамжуулаад магадгүй тэр ерөнхий сайдын үндэсний зөвлөлт нь ороод зөвлөхөр ажиллаж болно. Ингээд та энэ ураг тариха төрөө зориул. Ингээд би энэ төрийн албаны хуулийн одоо бас эсрэг болов тийм сайн залуучдын эрдэм мэдлэгтэй хүмүүсийг мэрэгжлийн хүмүүсийг төрд оруулж ирэх л ийм замыг энэ хуулиар би дээж өгч байгаа л гэж бодож байгаа. За баярлалаа мэдээд өгсөн танд. За зэрэг юм та бүхэнд мэдээллийг төрийн ордноос шууд амжилт үзүүлээ. Тэгэхээр улсын хурлын гишүүн учрлын хувьд бол мэрэгжлийн холбоодын эгцэн одоо бид авсан ийм хуулийг бий болгоно ингэснээрээ иргэд иргэний нийгмийн байгууллагууд хувийн хэвшлүүд одоо төрийн бодлогод оролцдог төрийн хяналтыг тавьдаг ийм чухал хуулийг одоо санаачлан улсын хурлын дараа дөнгөж сая өргөн барьлаа. Энэ хаврын чуулганаар хэрэгжих боломжтой гэсэн ийм байр суурийг илэрхийлээ. Анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа.